Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хадлан зэлийн хошооны нэгтлэн бодох бүртгэлийн 9. Хадлан зэлийн хошооны үйл ажиллагаа эрхлэхэд тавигдах нөхцөл шаардлагын 2.17. Хадлан зэлийн хошооны үйл ажиллагааны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийн 6.2 тус тус заасны дагуу хадлан зэлийн хошоод улирал бүрийн дараа сарын 10-ны өдрийн дотор улирлын санхүүгийн тайланд хороонд ирүүлдэг. Санхүүгийн зохицуулах араанаас хадлан зэлийн хошоодод зориулан улирлын санхүүгийн тайлан илгээхтэй холбоотой түгээмэл гардаг алдаанууд болон мастер файлыг илгээх зааварчилгааг цувралаар бэлтгэн өргүүлж байна. Энэ удаа та бүхэнд мастер файлын 45 зээлгчид олгосон зээлтэй адилхан тооцох бусад хөрөнгийн тайланг хэрхэн шийдвэрлэх зааварчилгааг өгөх юм. Энэхүү судалгаагаар салбарын бодит 45 зээлгчийн талаар мэдээлэл, зээлийн дүн, барьцаа өрнгийн төрөл, зээлийн ангиллын мэдээлэл, холбогдох бусад үзүүлэлтүүдийг гаргаж, цогцтой харьцааны шалгуур үзүүлэлтийг хангаж байгаа хэсгийг тодорхойлоход ач холбогдол бүхий судалгааны тал юм. За, энэхүү судалгааны тал нь Master Filing for the Big Loan гэсэн шийдэн дээр байрлаж байгаа. За, энэхүү судалгаа маань зээлдэгчдийн ерөнхий мэдээлэл, за зээлтэй алхам тооцох бусад хөрөнгийн эхний үлдэгдэл, зээлийн хүү, сараар зориулалт олгосон огноо, төлөвлөдөг хугацаа, хугацаа сунгасан тохиолдолд төлөвлөдөг огноо, за барьцаа хөрөнгийн төрөл, барьцаа хөрөнгийн үнэлгээ, зээлтэй алхам тооцох бусад хөрөнгө түүний эцсийн үлдэгдэл, за хөрөнгийн ангилал, өөр хөрөнгөд эзлэх хувь гэсэн ийм бүтцэдтэй байгаа. За, тус судалгааг шивхэд юуг анхаарах шаардлагатай вэ? Тухайн хадгалалтын зээлийн хошоо 40-с олон тооны зээлдэгчтэй тохиолдолд хамгийн их зээлийн үлдэгдэлтэй 40 зээлдэгчийн мэдээлэл шивнэ. Өөрөөр хэлбэл тухайн хадгалалтын зээлийн хошоо маань 56 зээлдэгчтэй тохиолдолд хамгийн их зээлийн үлдэгдэлтэй 40 зээлдэгчийн мэдээлэлийг шивнэ гэсэн үг юм. За, зээлдэгчдийн зээлийн эцсийн үлдэгдлийн нийлбэр дүн хадгалалтын зээлийн хошооны урангуй тайлан тэнцлийн нийт зээлийн дүнгээс бага байна. Учир нь үнээр 56 зээлдэгчээс хүн тутанд 40 зээлдэгчийн мэдээлэл шивсэн учраас үлдэгдэл 16 зээлдэгчийн мэдээлэл шивдэг учраас хадгалалтын зээлийн хошооны урангуй тайлан тэнцлийн нийт зээлийн дүнгээс бага байх юм аа. За, харин 40 болон түүнээс бага зээлдэгчтэй тохиолдолд бүх зээлдэгчдийн мэдээлэл шивнэ. За, өөрөөр хэлбэл хэрвээ одоо 26 зээлдэгчтэй болвол тухайн 26 зээлдэгчийн бүх мэдээлэл шивнэ гэсэн үг. За, ингэснээр 26 зээлдэгчийн маань зээлийн эцсийн үлдэгдлийн нийлбэрт нь бол хадгалалтын зээлийн хошооны урангуй тайлан тэнцлийн нийт зээлийн үнэтэй тэнцүү байх нэ. За, тайлан цөрөг утгатай дүн шивэхгүй бөгөөд copy paste хийхдээ values буюу томьёо форматаар оруулна. За, мөн таны тоон утгын наривчлалыг бол зуутын орноор шивэх байгаа. За, би та бүхэнд copy paste хийхдээ values буюу томьёо утгаар хэрхэн одоо оруулахыг харуулъя. За, ингээд тухайн одоо copy paste хийх утгыг mouse хоёроо дараа нь copy хийнэ. Ингээд paste хийх газар дээр очоод mouse хоёр дээр дарснаар paste special-ийг сонгон values утгыг сонгоно. Ингэснээр одоо форматгүй утгаар орж байгаа бөгөөд mouse хоёроо дараа одоо 1 2 3 буюу values утгыг сонгож болно. Ингэснээр томьёогийн утгаар зөвхөн тоон утга нь копидэгдэж орж байгаа гэсэн юм аа. За, мөн энэ хүн тайлан дээр ажил эрхлэлт, зээлийн зориулалт, барьцаа өрнгийн төрөл, хөрөнгийн ангилал гэсэн энэ дөрвөн одоо баг нь маань сонголттой утгатай байгаа. Тэгэхээр тухайн одоо нүтэн дээр очоод баруун булангийн одоо энэ гурвалжин дээр дарснаар сонголтууд гарч ирнэ. Яг нэг зэн ажилтан бусад оюутан төрийн албагч тэтгэвэрт хуваарь хөдөлмөр эрхлэгч хуулийн этгээд гэсэн энэ сонголтууд гарч ирж байна. За, зориулалт дээр мөн адил зээлийн ангиллын зориулалт дээр сонголтууд байгаа. За, барьцаа өрнгийн төрөл дээр мөн автомашин арилжааны үнэтцаас бусад хөдлөх хөрөнгө мөнгө хадгаламж орон сууц үнэтлэл барьцаагүй зэрэг сонголтууд байна. За, хөрөнгийн ангилал дээр мөн хэвийн хэв хугацаа хатирсан хэвийн бус юм уу эргэлзээтэй гэсэн сонголтууд байна. За, энэ хүү одоо судалгаа шивхэд түгээмэл гардаг алдаануудаас дурдвал хадгаламж зээлийн оршууд 40-с цөөн тооны зээлдэгчтэй хэдэж бүх зээлдэгчийн мэдээллийг бус 40-с одоо бага мөртлөө одоо 26 зээлдэгчтэй байлаа гэж бодоход одоо 10 зээлдэгчийн мэдээллийг шивх юм уу ингээд дутуу мэдээллийг ирүүлэх юм алдаа гаргадаг. За, мөн бүх зээлдэгчдийн зээлийн эцсийн үлдэгдлийн нийлбэр дүн хурангуй тайлан тэнцлийн нийт зээлийн дүнгээс их эсвэл бага байх юм алдаа гаргадаг. За, мөн 40-с олон тооны зээлдэгчтэй боловч тайлан чивэгдсэн 40 зээлдэгчийн зээлийн эцсийн үлдэгдэл нь хурангуй тайлан тэнцлийн нийт зээлийн дүнгээс их эсвэл тэнцүү байх ийм алдаа гаргадаг. А, мөн хуулийн этгээдэд олгосон зээлийн мэдээллийг шивэхгүй байх ийм алдаануудыг гаргадаг байна. Тийм учраас та бүхэн зээлдэгчдийн мэдээллийг одоо бүгдэн шивэхдээ анхаарах шаардлагатай. За, зээлдэгчийн мэдээллийг хэрхэн шивэх вэ гэдэг талаар зааварчилгааг өгнө. Ингээд би та бүхэнд урдаас одоо бэлдсэн зээлдэгчийн мэдээлэл дээр судалгаан дээр
тайлбарлая. За тэгэхээр зээлдэгчийн мэдээлэл хэсэгт бол зээлдэгчийн нэр, регистрийн дугаар, ажил эрхлэлтийн мэдээллийг оруулна. За зээлдэгчийн нэр хэсэгт одоо туя гэдэг иргэн одоо зээл авсан байна. Хадгалалтын зээлийн оршиноос. За регистрийн дугаар нь бичиж оруулах нь. За ажил эрхлэлтийн хувьд тухайн иргэн маань аж ахуй нэгж ажилтан бусад оюутан төрийн албан хаагчдгүрт хуваарь хөдөлмөр эрхлэгч болон хуулийн этгээд гэдэг сонголтуудаас хуваарь хөдөлмөр эрхлэгч бол хуваарь хөдөлмөр эрхлэгч гэсэн сонголтыг хийх нь. За тус иргэн маань бол 120 сая төгрөгийн зээлийг хадгаламж зээлийн оршиноос авсан байна. За энэ 120 сая төгрөгийн зээлийг бол тухайн зээлдэгч анх авсан зээлийн дүнг шивж оруулах байгаа. За үнийг шивхтээ бас иргэд хадгалалтын зээлийн оршууд маань бол иргэдийнхээ одоо регистрийн дугаарыг бичиж илгээхгүй байх ч юм уу, эсвэл ажил эрхлэлтийн мэдээллийг сонголтын одоо хийхгүй байх ч юм уу, ийм байдлаар илгээдэг. Тийм учраас та бүхэн дээр бас бүрэн зөв мэдээллийг ирүүлэхдээ анхаарах шаардлагатай. За үүний дараа зээлийн үгийн мэдээллийг хэрхэн шивхэ? Тухайн зээлдэгч анх одоо зээл авсан гэрээнд заагдсан хүүгийн хэмжээг энд шивж оруулна. За хүүгийн мэдээллийг шивх анхааруулгынд гарч ирж байна. Хүү сарын 1.5% бол мэдээллийн 0.15, 0.15 бус 1.5 гэж шууд хэлэгдэх байдлаар оруулахыг анхаарах шаардлагатай. Тэгэхээр тухайн зээлийн зээлдэгчийн юм байна бол сарын зээлийн хүү бол 2.5% байна. А мөн жилээр бас сараар илэрхийлэх шаардлагатай. Энэ дээр бол зээлийн хүүг сараар илэрхийлнэ гэдгийг бол тодорхой анхааруулсан бичсэн байгаа. Та бүхэн харж байна. За үүний дараа зээлийн зориулалтыг хэрхэн шивэх вэ? Тухайн зээлдэгч авсан зээлийг эдийн засгийн ангиллын дагуу зээлийн зориулалтыг сонгон оруулна. За сангийн сайд үндэсний статистикийн хорооны дараа хамтарсан 2018 он 12 дугаар сарын 31-ний өдрийн 319A-160 дугаар тушаалд эдийн засгийн бүх төрлийн үйл ажиллагааны салбарын ангиллын тодорхойлтыг шинжилэн баталсан байгаа. Тус ангиллаас ямар төрлийн зориулалтаар авч буй зээлийг тухайн ангилалд хамааруулан одоо ангилахыг бол наривчлан харах боломжтой. Та бүхэнд тус танилцуулгын линкийг доор энэ бичлэгийн доор одоо байрлуулсан байгаа тул та бүхэн орж харах боломжтой байгаа. За зээл олгосон огно болон төлөгдөх хугацааг харуулж тухайн зээл зөвлөлтөчтэй одоо зээлдэгчтэй байгуулсан зээлийн гэрээнд заагдсан анх зээл авсан болон зээл төлөгдөж дуусах огноог одоо форматын дагуу шивж оруулах байгаа. За үүний дараа бол зээлийн хугацаас одоо сунгах хүсэлт зээлдэгч маань тавьж шийдвэрлэгдсэн тохиолдолд хугацаа сунгасан төлөгдөх огноо хэсэгт тухайн огноог шивж оруулах байгаа. За энэ хэсгийг шивхэд анхаарах зүйл бол зээлийн огноонуудыг шивхгүйгээр илгээдэг байгаа. А мөн одоо форматын дагуу шивхгүйгээр одоо өөр одоо форматаар шивснээс одоо алдаа заагаад энд орохгүй байх юм алдаас гардаг байгаа. Тийм учраас та бүхэн форматын дагуу шивхийг бас анхаарах шаардлагатай. За үүний дараа барьцаа хөрөнгийн төрөл буюу барьцаа хөрөнгийн үнэлгээг хэрхэн шивх талаар тайлбарлая. За барьцаа хөрөнгийн төрөл бол гараа сонгох утга байгаа. Та бүхэнд тухайн нүдний баруун болондох одоо сонголт утгуудыг гаргаж ирж одоо тухайн холбогдох сонголтыг байна. Тэгэхээр сонгоно. Тэгэхээр одоо иргэн аа туяа маань бол тухайн хадгалалтын зээлийн оршиноос 120 сая төгрөгийн зээлийн зээл авахдаа бусад үл хөдлөх хөрөнгийг барьцаалсан болвол одоо яг тухайн зээлдэгчийн одоо зээлийн гэрээнд заасан сонголтоор утгаар сонгож оруулна. За мөн тухайн одоо барьцаа хөрөнгийн үнэлгээг зээлийн гэрээнд ямар дүнгээр одоо зааж өгсөн байгаа вэ гэдэг одоо тэр дүнгээрээ гаргасан барьцаа хөрөнгийн үнэлгээг шивж оруулах байгаа. За энэ хэсгийг бол шивхэд дүгүмэл алдаа гэх юм бол барьцаа хөрөнгийн төрлийг хадгаламж зээлийн оршуудаас мэд сонгохгүйгээр ирүүлдэг. За мөн одоо гараас өөр утга одоо шивж оруулсан байдаг. Мөн барьцаа хөрөнгийн үнэлгээний дүнг шивхгүй илгээх юм алдаа гаргадаг байгаа. Тийм учраас та бүхэн одоо энэ судалгааны маань мэдээллүүдийг бүрэн зөв шивж ирүүлэхэд анхаарах шаардлагатай. За зээлтэй адилхан тооцох бусад хөрөнгийн эцсийн үлдэгдэл хэсэгт тайлан төлөвлөлийн байдлаар тухайн зээлдэгчийн зээлийн үлдэгдлийн дүнг шивнэ. Тэгэхээр яг одоо 2021 оны 4-р үлдэгдлийн байдлаар тухайн зээлдэгч маань 98 сая төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй байгаа бөгөөд одоо тайлан хугацаанд одоо 120 сая төгрөгийн зээлээсээ зээлээ төлсөөр одоо яваад байгаа юм байна гэдэг нь харагдаж байна. За хөрөнгийн ангилал бол хэвэн байна гэдэг нь хэвэн байна гэдгийг одоо баруун болондох сумыг дарснаар холбогдох утгуудаас нь сонгон оруулах нэ. За үүний дараа л өөрийн хөрөнгөд эзлэх хувь бол тухайн зээлдэгчийн тайлан төлөвлөлийн байдлаар зээлийн эцсийн үлдэгдлийг хадгаламж зээлийн оршины хураангуй тайлан тэнцлийн өөрийн хөрөнгөд харьцуулан тооцоологддог байгаа. Тэгэхээр иргэн А туяагийн маань бол зээлийн эцсийн үлдэгдэл тухайн хадгаламж зээлийн оршины нийт өөрийн хөрөнгөд одоо 1874% эзэлж байгаа гэдэг нь харагдаж байна. Энэ удаа та бүхэн мастер файлын 45 зэлгэж болгосон зээлтэй адилхан тооцох бусад хөрөнгийн тайлан хэрхэн шивжүүлэх тухай ойлголттой боллоо.
анхаарал хандуулсан баярлалаа. Танд амжилт хүсье.